асуудлыг бол оруулаа. За мөн үүнээс цаана Цэдэн болын Мэндэлсний 100 жилийн байтал холбоотой асуудлыг бас бүлэг дээр ярилцсан. Тэгээ энийг бол засгийн газар шийдээд явчих боломжтой юм байна. А яг оруулсан асуудлын бол одоо намрын чуулганаар хилцэх боломж байна. 100 жилийн байтал холбоотой асуудлын бол засгийн газар тул чиглэлээ өглөө. За эдгээр асуудлаар өнөөдөр орчлос намын бүлэг хуралдаж шийдвэр гаргалаа. Тэгээ асуулт асуух гэсэн асуулт асуух хүмүүс ойл асуулт асуух. Зөвлөлийн шийдвэрийг орчин намын бүлгийн гишүүд хэдэн хуваар хүлээж авсан бэ? Нэмээд асуучууд наадмаас одоо 10-аас наана Монгол Ардын намын 6 сайдыг гаргаад оронд нь ерөнхий сайд бүтцээ оруулж ирэх юм байна л да. Тэгэхээр энэ хугацаанд амж хол уу? Ерөнхий сайд нь өөрөө хэрхэн хүлээж авч байгаа? За. За хариу дэ. Тэгэхээр орчин намын бүлэг гүйцэтгэх зөвлөлийн тогтоолын төсөлтөд танилцаж сайд руу ярилцсан үндсэн дээрээс өнөөдрийн ирцүүл хангалттай 27 гишүүн оролцсон байгаа. Тэгээд ямар шийдвэр гаргав гэхээр хоёр залтай шийдвэрийг бол арчсан намын бүлэг гаргаж байгаа. Нэгдүгээрт нь бол ГЭЗ-ээс өгсөн 6-р тогтоол болоод өнөөдрийн бүлгийн хуралдааны одоо шийдвэрээр нэгдүгээрт нь бол арчсан намын гүйцэтгэх зөвлөлөөс гаргасан шийдвэрийг хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулахыг арчлас намын дарга ЗЭНК болт Монгол Улсын ерөнхий сайд Чэ Сайхан Бэлэг Улсын хурлд арчлас намын бүлгийн дарга Бэ Гарамгаатар нарт үүрэг болгохгүй гэсэн юм. Тэр шийдвэр гарсан. Хоёр дахь залт нь бол Монгол Улсын засгийн газрыг тогтвортой үйл ажиллагааг хангахан ажиллахыг Монгол Улсын ерөнхий сайд Чэ Сайхан Бэлэг Монгол Улсын их хурлд арчлас намын бүлгийн гишүүдэд үүрэг болгохгүй гэсэн юм. Тэр шийдвэр гарч байгаа. Энэ бол бүлгээс гарч байгаа шийдвэр. Тэгэхээр энэ бол тодорхой байгаа ах гэж ингэж бодож байна. Тэгэхээр 10 сар 7 сарын 10-ны наану цаану гэдэг асуудлыг бол энэ тодорхой ярьсангүй ямар ч байсан энэ асуудлыг яралтай ярь. А бусад одоо засагт байгаа намуудтай орон гарч байгаа сайд нарын асуудлыг одоо шийдвэрлэх үүргийн бол намын дарга ерхий сайд гэсэн баг. Цуцлах ерхэн хинд байд энэ таны нам одоо цуцлах гэхээр Монгол Ардын нам гаргачих юм уу? Анх нөгөө хамтарсан гэрээн дээрээ юу заасан байдг юм бэ? Ер нь бол арчлас нам өнөөдөр олонхыг бүрдүүлж байгаа. Энэ утгаараа бол шийдвэрийг арчлас нам санаачлах хэрэг нь байгаа гэж ингэж ойлгох хэрэгтэй. Хоёрдугаарт бол энэ бол хамтран ажиллах тухай гэрээний баримт бичиг болохоос ямар нэгэн дагаж мөрдөх үйл журам бол биш ээ гэж ингэж үзэж байгаа. Тэрнээс одоо уучлаарай гүцгээс хариулч. Манай энэ гэрээ бол үндсэндээ хэрэгжих асуудлын та нар сайн мэдэж байгаа. Хэрэгдсэн үр дүнгийн бид нар дүгнсэн. Энэ утгаараа хэр хэрэгжилттэй байгаа нь ойлгомжтой. Энэ утгаараа гэрээ минь өөрөө ямархуу байр байдалд төрсөн бэ гэдэг утгаар та бүхэн ойлгох хэрэгтэй. Нэгсэндээ энэ гэрээ минь хэрэгжээгүй учраас ямар нэгэн байдлаар цуслах асуудал баг яригдахгүйгээр энэ гэрээ минь утахгүй болчихсон ба. А хоёрдугаар ямар ч байсан мэдээж албан ёсоор улс төрийн томоохон хүчнүүд хоорондоо ярилцаж энэ гэрээг байгуулсан учраас эргээд бас ажлын хэсгүүд уулзаж энэ гэрээнийхээ асуудлаар мэдээж ярилцаж албан ёсны зүйл ярилцсан тодорхой. Тийм тэр талаар бол бас үлгээс үүргэчийг гарсан байна. Ерөнхий сайдын эзгүүд яагаад энэ шийдвэрийг гаргав? Арай ирсэн хонь шийдвэр гарах хүлээх боломж байгаагүй юу? Саяас бүлгийн хуралдаан дээр ерөнхий сайд оролцохдоо энэ асуудлын ямар шугам байр сууриас хүлээж авсан бол нэлийн дургүй байгаа гэдэг юм шугам байгаа даа л да. Яг хөө наад асуудлууч нь бол яг та бүхэн ямар их усрээ сонсныг би хэлж мэдэхгүй байна. Ер нь бол ерөнхий сайд бол засгийн газрыг тэргүүлж байгаа манай арчлас намын гишүүн. А ерөнхий сайд бол тухайн үед бол гадаадд ажиллаж байсан нь бол үнэн. Арчлас намын дүрмийн дагуу бол гүйцэтгэх зөвлөлд асуудлаа шийдэх бүрэн эрхтэй. Тийм учраас чиглэлээ гаргаад өгсөн гэсэн үг. Тэгэхээр бол сая ерөнхий сайд өөрөө бүлгийн хуралд бол оролцсон. Өөрийнхөө саналыг бол бүлгийн гишүүдэд илэрхийлсэн. Ийм учраас бол энэ асуудал ямар нэгэн одоо цааргалсан гэдэг юм өсөргөцсөн гэдэг юм ямар нэгэн асуудал бол байхгүй гэж ингэж хэлэх. Бүлгийн шийдвэр үл эцсийн шийдвэрэл гэж ингэж. За тэгэхээр энэ дээр гишүүдийн одоо гол энэ шийдвэр гарахт нөлөөлсөн хүчин зүйл юу вэ гэхээр бид бол анх эдийн засгийн хүндрэлийг богино хугацаанд даван туулахын тулд ажил хий гэсэн ийм одоо хөтөлбөрүүдэд хэрэгжүүлэх гэсэн энэ зорилгоор бол гол хамтарч засгийн газар байгуулсан байгаа. А гэтэл одоо хамтарч ажиллаж байгаа Монгол Ардын намынхан маань гол нь хийх ажилдаа биш халаа сэлгээнд бол нэгдүгээр ач холбогдол өгсөн. Бүх яам одоо хариуцсан газрууд бол бүр доод шатаа хүртэл
бол халж байна гэсэн ийм одоо гомдлууд ирж байгаа. Зарим газар бүр цэвэрлэгчийн хүртэл одоо халд солих ийм асуудал яригдчихж байгаа. Тийм учраас манай гишүүд одоо энэ их одоо эц төгсгөлгүй халаас хэлгээ үргэлжлэх юм бол цаашдаа тогтургүй байдал үүснэ гэсэн ийм зүйлийг ярьсан. 2008-аас 2012 онд бид бас хамтарсан засагт ажиллахдаа жишээлхэд эрүүл мэндийн сайдаар ажиллажсан Ламбаага бол эрүүл мэндийн яамд нэг ч хүн халлахгүйгээр шууд одоо ажлуудаа хийгээд явсан. Энэ одоо зүйлээрээ бид бол бас жишээлж байсан, жишиж байсан. За гэтэл бол бүх яамдууд дээр их хэмжээний халаас хэлгээ одоо ингээд 600 гаруй хүнд хүрээд цаашдаа энэ үлдсэн хугацаанд ч гэсэн энэ тоо бол асар хурдтай нэмэгдэх ийм нөхцөл байдал үүссэн учраас гишүүд бол энэ дээр их олон зүйлийг бол эрс шүүмжилж байсан. Ардын нам хүлээж авахгүй гэвэл яах вэ? Яг би наад асуудал дээр хариулдаг. Ардчлал нам шийдвэр гаргачлаа. Ардын нам мэдээж холбогдох байгууллагуудаараа хуралдаж энэ асуудлыг ярих байх. Тэгэхээр бол ардчлал нам ардын намтай хамтарж ажиллах ажиллагаагаа идэвхжүүлээ. Улсын хурлын одоо баярын өмнө асуудлуудыг бас шийдэх асуудлууд байна. Энэ асуудлуудыг шийдвэрлэх талаар бол ардын намын бүлэгт бол аль бийсаар хандсан. Ардын намын бүлэг одоо өнгөрсөн дөрөвдүгээр дээр бас хариу мэдээлэл өгсөн гэдгийг та бүхэн бас надаар хэлбэрхүү мэдж байгаа. Тэрэн дээр бол бүх зүйл заалтаар бол ардчлал намыг буруутгасан баг. Тэгэхээр бол бидний одоо энэ асуудал бол зайлшгүй асуудал болж байгаа гэдгийг бол ардчлал намын бүлэг үзэж байгаа. Шалтгаан нь бол үнэхээр одоо харилцан биеийнээ муу болж одоо буруутгахаас өөр асуудал бол эдэнд үлдээгүй юм байна гэдгийн асуудал бол тодорхой харагдж байгаа маа. Дээр нь ардын намын бүлгийн мэдээлэл дотор ажлын хэсгийн ахлагч нар бүгд ардын намаас ардчлсан намаас байна гэсэн юм асуудлыг бас тавьсан байна лээ. Тэгэхээр ардчлсан нам бол өнөөдөр олонхыг бүрдүүлж байгаа засгийн газрыг голлон байгуулж байгаа нам гэдгийг анхаарах хэрэгтэй. Энэ утгаараа ардчлсан нам санал болгосон хамтарж ажиллах саналыг болох одоо санал болгож тавьсан айн саналаа татгаж явах эрх нь бол ардчлсан намд байгаа. Тэр ажлын хэсэгт бол гишүүд бол тухайн намуудаас бол яг хайцаагаар орсон байгаа. Бид нэр ямар нэгэн давуу байдлаар энэ асуудлуудыг шийдээгүй хамтын хүчээр асуудлуудыг шийдэх гэж оролдсон. Гэхдээ эцсийн эцэст буруутгаж байгаа зүйлүүд нь ардчлсан намын одоо гишүүд ажлын хэсгийг ахалснаас болж энэ ажлуудыг явсангүй гэдгийн тайлбарыг өгсөн байлээ. Энэ бол одоо хүлээж авах боломжгүй ийм тайлбар байгаа. Ягдаг гэхээр хэдийгээр ардчлсан намын гишүүд ажлын хэсгийг ахалж байгаа боловч ажлын хэсэг дотор ороод ажиллаж байгаа гол одоо нам буюу төвний нэг ардын намын 3-аас 4 гишүүд ажлын хэсэгт байгаа. Энэ улсууд асуудлыг гацаахад ажлын хэсгийн ажилд явахгүй гэдгийг та бүхэн бас мэдж байгаа хөө. Ийм учраас энэ асуудал бол явуургүй асуудлаа гэж ингэж аль бийсээр хэлье. Дахиад нэг хоёр асуулт асууч өгөхөө. Одоо энэ засгийн газрын сайдын суудл гэдэг бол үнэндээ тоглоом болчлоо ч гэдэг юм уу. Тэгээд засгийн газрын доктортой байдал бол ард хүмүүс бол нэгдлээ игдүүцчүүлээж авч ийн л та. Анханасаа хөөх байсан бол яах гэж оруулсан юм бэ гэж. Өнгөрсөн хугацаанд чуулганаар бол албан тушаалын энэ асуудлыг маш удаа хилэлцсэн шүү дээ. Одоо дахиад бас 6 сайдын суудл байх болохоор бас л хилэлцэх нь албан тушаалыг л яриад тахна л дээ. Тэгээ энэ дээр энэ эрсдлүүдийг өөртөө тооцоолж байгаагүй юм анханасаа. Хоёрдугаарт эдийн засгийн ил тод байдлыг хангах тухай хуулийн дээр татрын өршөөл байл багтж байгаа юу? За. Багтаагүй бол нэмээд асуучихдаг. За, хариултын үгэй. Тэгэхээр яг л өөрийн чинь тавьж байгаа асуудал бол өнөөдөр нийгэмд тарааж байгаа мэдээлэл дээ. Ардчлсан нам энэ бүхнийг бас тооцож үзсэн. Мэдээж хэрэг ГЭЗ-ийн шийдвэр дээр бас тодорхой ерөнхий нарийн бичгийн дараа хариулт өгсөн байна лээ. Өнгөрсөн хугацаанд ардын нам улсын хурлын чуулганы хуралдааныг тасалдуулах ажиллагааг бол 60% дээр хийсэн байна гэж тийм ээ. Нийт асуудлын 60% нь зөвхөн засгийн газрыг халаас хэлгээний асуудал, солих өөрчлөх асуудлыг тавьсан байна. Иннес одоо явууч олбалаад ажил сайн явахгүй байсан учраас бид засгийн газартаа ардын намыг хамтарч одоо нэг том бүлэг байгуулж ажиллая гэсэн юм санал гаргасан. Энэ дагуу бол намууд одоо бидний урилгыг хүлээж авч засагтарж ажилласан боловч өнөөдрийг хүртэл мөн хилцэж байгаа асуудлууд дээр гацаа тэг өргөлжилсээр байгаа учраас ийм шийдвэрт хүрч байгаа маа гэдгийг аль бийсээр хэлье гэж ингэж байна. Үүнээс хойш магадгүй ардын нам мөн засагтай хариуцлагатай очих засгийн гишүүдийг түүж одоо огцруулах асуудлыг тавихыг үгүйсгэхгүй. Гэхдээ өнөөдөр бол бусад намууд хамтарч ажилласан хэвээр байгаа учраас энэ асуудал бол нэг их учир одоо төвөгтэй байдлыг үүсгэхгүй байхаа гэж ингэж бид үзэж байгаа.
Хоёрдугаар тул засгийн газрыг огцруулах, засгийн газрыг салих асуудал бол энэ үед ердийн асуудал. Засгийн газар бол гүйцэтгэх чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг. Хийж байгаа ажлууд нь улсын их хурлаас гаргасан хууль тогтоомжуудын биелэлт шаардлага хангахгүй байна гэдэг энэ үндслээр засгийн газарт тодорхой өөрчлөлтүүд хийж байгаа болохоос засгийн газрыг огцруулж байгаа асуудал бол байхгүй гэдгийг аль бишээр бас хэлэх ёстой гэж ингэж байна. За ил тод байдлын тухай хууль бол мэдээж та бүхэн мэдж байгаа. Энэ бол ил тод байдлын тухай хууль. А эдийн засгийн өршөөл буюу татвартай холбоотой асуудал нь бол одоо шинээр өргөн баригдсан өршөөл үзүүлэх тухай хуулийн төсөл дотор байгаа гэж ингэж засгийн газар аль бишээр мэдээл өгсөн. Одоо энэ улсын их хурлын дарга өргөн баригдсан байгаа. Одоо бүлгүүд болоод банк ороод тээр энэ асуудал хэлцээд явна гэж ингэж хэлээ. Монгол Ардын намын нам засгийн газарт хамтарч ажиллахтаа зорилгоо буруу одоо хэрэгжүүлсэн болтой. Бид эдийн засгийг сайжруулъя, төрийн албыг доктортой ойлгоё гэсэн энэ зүйл дээр бол хатуу байр суурьтай байсан. Гэтэл одоо энэ хэмжээний халаа солио зөвхөн одоо Монгол Ардын намын гишүүдийг одоо ажилд оруулах энэ ажил дээр бол голлож анхаарч ажилласан учраас энэ төрийн ажил бол үнэхээр явхаа байсан. Бүх газар халаа сэлгээ хийгдээд бид богино хугацаанд энэ эдийн засгийн хүндрэлээс хүндрэлийг даван туулах энэ асуудлаа хийгдэж чадсангүй. Тийм учраас одоо энэ бид бол зорилгоо буруу одоо ойлгож явсан байна. Энэ зорилгоо буруугаар ашигласан байна гэдэг дээр манай гишүүд бол нилээд одоо шүүмжилж буруу шааж байгаа. За энэ 7 хоногт бол бас сая бүлгийн хурал дээр нэг чухал асуудлыг хэлсэн. Энэ бол ерөнхий сайд сайхан бэлэг өнгөрсөн 7 хоногт хийсэн гадаад айлчлалын талаар олон сайхан таатай мэдээллүүдийг бол хүргэсэн. За Их Британий ерөнхий сайд Дэвид Камеронтой уулзсан. Монголд одоо хөрөнгө оруулалтыг татах энэ асуудал дээр бол онцгой чухал одоо шийдвэрүүдийг гаргасан байгаа. За мөн Unicredit хөрөнгө оруулалтын одоо дэлхийн том компанитай уулзаж энэ асуудлыг бол нэлээд ярилцсан. За мөн Lloyd's компани захирал John Nelson-ыг хүлээж авсан нь бол бас дэлхийд олон чухал мэдээлэл одоо тархад бол нөлөөлж байгаа. За EBRD буюу Европын сэргийн босгалтын банктай төгөргийн бондыг арилжих талаар одоо чухал саналыг ярилцаж шийдвэрлсэн байгаа. Тийм учраас энэ 7 хоногт бол ерөнхий сайд сайхан билгийн гадаад айлчлалт бол амжилттай болсон. За мөн Санкт-Петербургийн эдийн засгийн форумд бас амжилттай оролцож одоо олон чухал том төсөл хөтөлбөрүүдэд хөдлөх талаар бас ярилцсныг бүлгийн хурал дээр сонссон байгаа. Энэ 6 сайдыг ажил чөлөөснөр одоо Ардын намын 600-аад хүмүүс ажилд авсан гэж байна. Буцаад энэ 600 хүчээ халах гэж одоо бас бүх асуудал болох юм шүү. Энэ одоо төрийн албаны энэ халаа сэлгээ чинь зогсох юм уу? Та нарыг харж байгаагаар. Тэгээ ажил хийхдгүү. Яг эдийн засаг өнөөдөр муу байна. Одоо яг эдийн засаг сэргэж ирж байгаа нь гэхлээр Ардын намайг бас эндээс гаргаж байна. Мөнгөний урсгал нааша чиглэсэн учраас гэдэг бас зүйлийг л ярьж байна л да. Тэгээд энэ 600 гаруй төрийн албаа агчдыг ажилд авцгаа. Одоо танаа намынхан буцаад гаргах юм шүү. За тэгэхээр энэ бол нэг аль нэг намын хүн гэхээс энэ бол төрийн албаа агчд байдаг. Энэ хүнийг ажилд орох, ажил талах энэ бол хүний одоо ажилтай, аж амьдралтай шууд холбоотой учраас бид бол энэ хүний асуудалд бол анхааралтай ханддаг байгаа. Тэгэхээр энэ дээр бол хууль зөрчид томилсон асуудлыг бол бид ярина. А үнэхээр тэр сонгон шалгаруултанда тэнцээд тухайн нөхцөл байдалд одоо ажилдаа ороод ажиллаж байгаа хүмүүсийг бол бид заавал хальт солино гэсэн асуудал бол байхгүй байгаа. Ер нь бол Монгол Ардын намын яг хөөж туугаад байгаа юм байхгүй шүү дээ. Хамтарч ажиллаад үзлээ. Эднэр маань одоо эдийн засгийн хямралаас гарахад бидэнд нэмэр болсонгүй. Харин өөрсдөө гишүүдийг ажил төрөлтөй болох ажлыг хийлээ. Ийм дүгнэлт хийгээл бид нэр энэ гэрээ маань одоо шаашаа явахгүй байна гэд Ардын нам ч гэсэн тэр утгаа тайлбарлахдаа ерөөсө гацаагаад явахгүй байгаа гэдгээ аль аль руугаа яриад ингээл ажил явахгүй байгаа. Тэгэхээр засгийн газар дээр хамтрах бизнес бол байхгүй юм байна гэж ойлгоод энэ одоо 6 сайдын асуудал явагдах цаашдаа яригдах бах. А улсын хурлын бизнес бол явдгаараа явна. Үндсэн хууль хүлээгдэж байгаа, намуудын хууль хүлээгдэж байгаа, сонгуулийн хууль хүлээгдэж байгаа. За тэрийг дагаад одоо эрүүгийн болон зөрчлөө хуулиуд энэ бүх юмдэр бол мэдээж их хурлын 76 гишүүн улсын хурлын ажлыг хийгээд цаашаа явна гэсэн ойлголттой байгаа. Засгийн газрын асуудал бол байдаг л асуудал цаашдаа явах болно. Энэ 100 ямар ч байсан манай улс оронд хэрэгтэй энэ хөрөнгө оруулалт дэмжлэг тусалцаа нааша ирснээс болж Монгол Ардын намыг гаргаж байгаа асуудал байхгүй. Хамтын ажиллагаа мэдээж үр дүнд хүрж байгаа. Болохгүй байгаа зүйлээ бид нар хин эндээ ярьсан. Тэгээ ойлголцоод эвтээ
найртай улс орныхоо хөгжлийн төлөө хамтраа цааш их хурл дээр ажиллаад явна гэсэн ийм ойлголттой байгаа. Таван толгойн гэрээний төслийг дахин өргөн барих гэсэн чинь одоо танаа намын дарга хүлээж аваагүй гэсэн ийм асуудал байна. Ер нь одоо цаашдаа бас намын дарга нь ерөнхий сайд байх гэсэн зарчмын өвднэс одоо ерөнхий сайдагч сольж магадгүй гэсэн мессеж бас хэвлэлээр яваад байна л да. Энэ бүхэн та ямар тайлбар хэлэх вэ? За яг сэтгүүл дэгүүр хэвлэл мэдээлэл дэгүүр бол янз бүрийн таамаг явж байгаа гэдгийг бол бүгд төлөйн зөвшөөрч байгаа. Тэгэхээр бол таван толгойн асуудал дээр бол яг баярын өмнө тодорхой баяруудын өмнө янз бүрийн одоо иргэдээс одоо нууж хааж янз бүрийн хуулиудыг гаргадгаа гэдэг юм шүүмжүүл байнга дагаж явдаг. Энэ утгаар нь бол намын дарга бол таван толгойн хуулийг одоо энэ шин төслийг өргөн бэргэж байгаа төслийг бол одоо намрын чуулганд руу шилжүүлье. Ааж уужуу тайван яри. Иргэдийг бас баяр наадмаа тэмдэглэж яхад бас хулгайгаар янз бүрийн гаргалаа гэдэг шүүмжийг дахин дахин аваад баймааргүй байна гэдэг энэ санаагаар одоо тодорхой хугацаагаар намруулт хойшлуулсан гэсэн үг. Тэрнээс бол ямар нэгэн одоо зөрчил үүсээд өргөн барих гэж байгаа хуулийн төслийг авахгүй гэсэн асуудал бол байхгүй гэж ингэж ойлгох хэрэгтэй. Энэ асуудал дээр бол сэтгүүлчдэл нэлээд болгоомжтой бичгэл их зүгээр. Ягаад гэвэл арчилсан намын дотор зодон болж идэг. Арчилсан нам бол муу байдаг гэдэг ийм асуудлыг бол явуулаад байж болохгүй л дээ. Ягаад гэвэл энэ бол ардын намын зүгээс гарч байгаа зүгээр нэг явуулдаггүй л оролдлого байгаа шүү дээ. Ийм учраас бол та бүхнийг бас тэнцвэртэй айлалын зөв харж одоо юм бичиж гараа гэж ингэж хүсэх байна. Ардын намын 6 сайдыг гаргаж байгаа асуудал байгуулахос бусад намуудтай хийсэн гэрээнүүд хөөр байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ засаг бол цааш аюул ажиллагаа явуулна. Хоёрдугаарт улсын хурлын дэгийн тухай хуулиар хуйлууд бол анхны хилцүүлэг, хилцгэсэх, хоёрдугаар хилцүүлэг, эцсийн хилцүүлгийгээ явдаг. Энэ ном журмаар яваад мэдээж хуйлууд батлагдахтаа мэдээж энэ чуулганыхаа сүүлийн үеэр бол нэлээд олон хуйлууд батлагддаг. Манай чуул тав хүн мэдж байгаа цагаан сар болоод наадмын өмнөхөн энэ их хурлын чуулганууд хаагддаг. Тэгэхээр бол баяраар ингээд хаагдах хүн бөөнтлөө гэсэн юм яриа гардаг. Энийг ч гэсэн хаа хаанаас ойлгож явах хэрэгтэй гэж хэлмээр байна. Нэг асуулт тодруулъя. Засгийн газрын бүрэлдэхүүнд өөрчлөлт орсон нөхцөл дараагийн засгийн газрыг бүрдүүлэх чиглэлээр нарсан нам яаж харж өөрөөр хэлбэл ор гарах 6 сайдэд аль намын төлөөллийн сайдуд томилогдох ёстой гэсэн байр суурьтай байна. Одоогор хүндэж ярьсан уу? За мөн байнгын ороодын зарим дарга нарын одоо өөрчлөх томилгоог бас дахиж шинээр хийх шаардлага үүсв. Сайн бүлгийн шийдвэрийг бол би та бүхэнд л уншаад өгсөн. Нэгэсэндээ бол тухайн одоо шүнгэлдэж байгаа намуудтай хэрхэн яаж хамтарч ажиллахаа бол намын дарга болоод ерөнхий сайдад бүлгийн дарга нарт чиглэл өгсөн байгаа. Тийм учраас бол тэр чиглэлийн дагуу үйл ажиллагаанууд явна гэж ингэж ойлгож байна. А их хурлын асуудлыг бол өнөөдөртөө үед яриаг байна. Нэг асуудал. Засгийн газар их хэмжээний бонд тосох гэж байгаа. Ер нь энэ бонд орж ирэх сургаар ардын намыг явуулж байгаа юм биш үгүй. Захиран зарцуулалтыг ардчилсан дангаараа хийх гэж ийм алхмыг хийлээ гэдэг хардлагч байна. Тэгэхээр энэ бол хардлага тийм ээ. Мэдээж хэрэг таамаг ярьж байгаа бах. Тэгэхээр бол өнгөрсөн 12 сараас хойш одоо эдийн засгийн авах арга хэмжээнүүдтэй холбогдуулаад янз бүрийн бондуудыг гаргасан баг. Энэ бондуудын үр шимээр одоо Монгол улсад хэрэгтэй хөнгө үйлдвэрүүд дэд үцгийн чиглэлийн үйл ажиллагаанууд бол маш эрчимтэй явж байгааг бол хэн ч одоо маргахгүй байх гэж ингэж бодож байна л да. Хэдийгээр энэ төвөгтэй байдалд явж байгаа ч гэсэн энэ ажлууд эрчимтэй яваад анханасаа тухайн аж ахуйн нэгжүүд үйлдвэрүүд босоод бидэнд одоо импортоор авч ирсэн олон одоо ажлуудыг өөрсдөө хийдэг юм чадвартай Монгол ажилчдаар бүрдсэн юм үйлдвэрүүд бий болж байгаа гэдгийг та бүхэн бас их хурлын даргатай хамт явж байхдаа үзэж харсан байх. Энэ асуудал юу хилээд байна вэ гэхээр бондыг үр ашиггүй зарцуулсан гэдэг энэ хоосон яриа маань хотлоо байсан байна гэдэг нь тодорхой харагдж байгаа байхгүй. Ийм л асуудал дээр бид нэр ярьж байгаа болохоос одоо юу гэдгийг бондын мөнгө олж ирэхлээр ардын намыг хөөгөөд бондын мөнгө болохлээр ардын намыг гуйдаг гэдэг ойлголт бол байхгүй. Ямар ч тохиолдолд Монгол улс хөгжих ёстой. Тэр хөгжлийнхаа хэрээр бид бас гадна дотноос хөрөнгө оруулалтыг босгох ёстой. Тэр хөрөнгө оруулалтуудыг үр дүнтэй ашиглах ёстой. Энэ үр дүн маань одоо харагдаад эхэлсэн байна гэдгийг би 79-аар хэлж байгаа. Хамгийн харамсалтай нь хамтарж ажиллаж байгаа ардын нам маань энэ бүгдийг үгүйсгэх тактик барьж ажиллаж байгаа тул хамгийн учир нь байгаад байна. Ийм л тайлбар өгье. За та бүхэн асуулт байна. Юу? Энэ
одоо энэ бондын тухай ярьж байгаа л да. Ер нь өнөөдөр Монгол улсын гадаад өр маш их хэмжээгээр нэмэгдэж байна. А тий 12-аас 16 оны хооронд тавьсан одоо энэ их гадаад тавьж байгаа энэ та бүхний яриад байгаа бонд гэдэг их гоё үгээр яриад байгаа шүү. Үрийн бичиг шүү. А энэ их үрийн хариуцлагыг ер нь дараа нь ардчилсан нам дангаараа үүрхүү. Нэгдүгээр, хоёрдугаар төвдөнд орж дараа одоо улсын хурлын бизнес бол гэж ирэл ярих юм. Улсын хурлыг та ер нь бизнес гэж ойлгодог уу? Ийм хоёр асуулт. За төвдөнд орж дараа ерөөхөө хариултыг өгөх байх гэж ингэж бодож байна. Ер нь бол бонд бол мэдээж янз бүрийн хэлбэртэй байгаа. Өрийн бичигч байгаа, өрч байгаа. Гэхдээ энэ ажлууд хэрхэн яаж үр дүндээ ажил одоо бий болгох ажлуудад зарцуулагдсанаасаа шалтгаалаад өрийг хаах асуудлууд үргэлж таарна. Мэдээж хэрэг энд бол хугацаа хэрэгтэй байна. Тэгээ энэ дутгаар нь бид нэр ажиллаж байгаа. Тэрнээс бол ямар нэгэн сайхан бонд гэдэг гоё нэр өгчөөд тэгээ тэрийг цаана өөр нуугаад байгаа юм бол байхгүй. Өөрөвл өөр байгаа. Тэгтээ засгийн газар улсын хурлд энэ асуудлыг өөрийнхөө эрх мэдлийн үрээн шийдэд явна. Ямар нэгэн босго гэж бид өнөөдөр төсвийн тухай хууль болоод бусад хуулиуд дээр заагдсанаар нэг босго яриад байгаа. Хэдийгээр ачаал бүгдтэй богино хугацаанд ашиглалтаа үр дүндтэй ажил хийх боломж байгаауд бид хийх ёстой. Энийг бол улсын эрх ашиг үүднээс хийж байгаа гэж ингэж ойлгож байгаа. А дараа нь иргэн төлөгдөх нөхцлүүдийг л мэдээж тухайн үеийн засгийн газар, тухайн үеийн улсын их хурл шийдвэрээ гаргаад өөрийг төлөх асуудлыг шийдээд явах ийм боломж байгаа учраас одоо энэ асуудал бол одоо зах зээл хөгжилтэй орнууд гэдэг юм уу ер нь дэлхийн нийтийн жижигхийн дагуул явж байгаа болохоос өөр асуудал байхгүй л гэдгийг хэлээ. За өөр асуудал байхгүй та бүхэнд баярлалаа. Бизнес гэдэг чинь ажил шүү дээ. Ажил гэж хэлж байгаа. Тэрнээс 8 гэж өөрөч ойлголтоор хэлээгөө. Хоёрдугаард ер нь манай энэ асуудлууд бол энэ ордон тойрсон хэсэг хүмүүс, сэвэл мэдээллийн байгууллагын яриа байгаа болохоос биш. Ард хүмүүс бол өөрсдөө амьдралыг сайжруулах, аж амьдрал маань ямар байна вэ гэдэгт л санаа зовж байгаа шүү. Тийм учраас бид нэр их орно хөгжүүлэх, ард хүмүүсийн амьдралыг сайжруулахын төлөө одоо өөрсдөө улс төрийн хариуцлагыг ухамсарлаад энэ хийх ёстой зүйлээ хийгээд засгаа аваад цаашгаа ингээд ажиллаагаа явах болно. Энэ ардын намын гишүүд чинь бид ямар ч хуулийн төсөл дээр саад тэг гацаа үүсэхгүй байгаа харин ч дэмжиж явуулъя гэж ардчилсан намын тавьж байгаа үндслэл болохоор яг ингээд юу агаад байна талаа нэг юм бидрийг муулсан халаас илгээ оцсон одоо сайдуд нь оцсон яманда халаас илгээ хийлээ гэсэн яг нэг тийм иргэцэн яг төвчний яг тодорхой үндслэл болчихдоггүй яг ямар хуулийн төслүүд дээр Монгол ардын нам дэмжлэгээ үзүүлэхгүй бүлгийн гишүүд нь дэмжлэг үзүүлэхгүй болохоор засгийн газарт орсон сайдуудын юм хөөх шийдвэр гаргаад байгаа юм бэ. Энийг яг жоохон тодорхой болгоод өгвөл сайн байна. Яг ямар хуулийн төслүүдийн та нар явуулах байгаа эдийн засгийг эрчимжүүлэх хууль тогтоомжуудыг яагаад урагшлуулахад гацаатайг болоод байна гэдэг асуулт тавиад асуухаар бид ямар ч тийм тэг болж байгаа зүйл байхгүй гэдэг хариултыг өгөөд байгаа юм л та. За яг би хариулъя. Сүүлийн асуулт гэж ойлголоо. Тэгэхээр бол Монгол ардын намын бүлгээс одоо арчилсан намд өгсөн бичиг дотор бол яг ийм асуултаар хариулт өгсөн байна. Бид нэр саад болоогүй. Аль болохоор явуулъя гэсэн гэж. Тэгэхээр та бүхэн улсын хурлын дарагд ардын намаас өгсөн бичгийг бас анзаарсан байх гэж байна. Шаардах бичиг гэж өгсөн шүү дээ. Тэр бичгээр бол ардын намын гишүүдийн өргөн барьсан хуулийн төслийг явуулахгүй байна гэдэг бичиг өгсөн болохоос энийг саад болохгүй явуул гэсэн бичиг өгсөн болохоос яг албан ёсоор засгийн газараас болоод бусад улсын хурлын гишүүдийн өргөн барьж байгаа дистралд орсон одоо хуулийн төслүүд тогтоолын шийдвэрүүд дээр саад болоогүй гэдгийг л өөрсдөө бид ч гэсэн тэгж ялж байгаа. Тэр улсууд бол үндсэндээ саад болоогүй гэж ярьж байгаа боловч зөвхөн өөрсдийнхөө өргөн барьсан хуулийн төслүүдийг одоо явуулахын төлөө ажиллаж байгаа гэдэг нь хэнт ч ойлгомжтой гэж. За дараагийн нэг асуудал би түрүүн бас тайлбартай хэлсэн. Ажлын хэсэгт бол бүх намуудын төлөөлөл байх. Тэр дундаа ардын нам, арчилсан нам хоёрын төлөөлөл олон байх. Жишээлх юм бол нэг ажлын хэсэг 7 гишүүнтэй байлаа гэхэд яг 9 гишүүнтэй байлаа гэхэд ардын намаас 3 нь, арчилсан намаас 4, бусад намаас 1-1 гих жишээтэй. Тэгээ энэ асуудал дээр бол арчилсан намч бай, ардын намч бай асуудлыг шийдэд явъя гэвэл бүрэн боломж байгаа. Хамгийн арамсалтай нь намын эрх ашигын үүднээс энэ асуудлууд гацж байгаа гэдэг нь бол хэнт ч тодорхой. Жишээлх юм бол сонгуулийн үйл бол тодорхой харуулж байгаа шүү дээ. Хамтран ажиллах тухай гэрээний баримтээр бол хар машины асуудлыг бид тодорхой заагаад өгсөн, сонгуулийг тодорхой заагаад өгсөн, хамгийн арамсалтай нь эргээд ороод ирэхдээ мажиртаар байх ёстой, ард түмнээсээ санал асуулга явуулда, 76 жижиг тойрог байх ёстой, гараар бүгдийг тоолох ёстой гэдэг шийдвэр гаргаад яваад байгаа шүү. Энэ нь л нэг жишээ байхгүй.
ийм олон асуудлуудыг бол дурдаад ярих юм боломж бол байгаа. Тэгээд Ардын нам өөрсдийнхөө бүлэг байнга одоо баг хурлаараа энэ асуудлыг шийдээд албан ёсоор тайлбар өгөх бах, тэр тайлбарын дараагаар бас харилцсан баримттай юмнууд гарч ирэх байхаа гэж ингэж бодож байна. Тэрнээс бол бид ганцаараа асуудлыг дангаараа шийдээд зөвхөн арчилсан намаас орж байгаа асуудлыг дэмжиж яв гэсэн тодголтыг бол огт хийгээгүй гэдгийг албан ёсоор бас хэлхэн зүйтэй байхаа гэж ингэж бодож байгаа. Хууль ёс ажиллагаагаа дэмжүүлэх гэж биднийг шахаж яана гэж ингэж тайлбарлав. Тийм юм бол байхгүй гэдгийг албан ёсоор хэлээ.